Би бас тана тайлантай аудитын газрын вэбсайтн дээрээ сумшиж чаад нэлээд танилцсан. Одоо бол телевизийн 5 радиогийн 3 сувагтай 760 орчим ажилтнтай. За ийм одоо байгууллага үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. 25 зөрчил илэрсэн байна 10 чиглэлийн. За бүртгэлээс ахуулаад энэ санхүүгийн чиглэлийн бол маш олон зөрчлүүд бол байгаа юм билэ. Төсвийн хувьд зөрчсөн байна, тендерийн зөрчил байна, хураамжийн орлоготой дүн шинжилгээ төлөвлөлтөө муудаг байна, нягтлан бодох бүртгэл тайлбарлал буруу байна, хөдлөх үйл хөдлөх хөрөнгийн бүртгэл муу байна, шилэн дансны хөтлөлт дутуу байна, шагнал урамшууллыг хэтрүүлж олгосон байна гэх мэтчлэн маш олон зөрчил байна. Өнөөдөр л одоо ингээд энд одоо олон энэ бол олон нийтийн байгууллага тайлагнах ёсгүй баг гэж ярихаас илүүтэйгээр яаж одоо энэ үндсийн зөвлөл дээр ер нь иймэрхүү дотоод аудитын алба танаа дээр нэгдүгээр байдаг үсттэй. Дотоод аудитын алба чинь өмнө нь ер нь аудит хийгээд энэ үндэсний хорон дээр ер нь танилцуулж исэн одоо удаа байгаа юу. Тэгээ миний мэдхээр би одоо нэг хоёр дахь удаагийн ер нь тайлантай танилцж байна. Тэгээ ингээд тайлан юу аудит хийгээд энүүнийг ингээд ер нь одоо хэрэгжүүлдэггүй юм бол дахиж улсын төсвөөс энэ одоо өгдөг энэ дэмжлэгүүдийг ер нь багасгал яасан. Тэгэнт бид нэр 2017 онд байхаа баг 9-10 төгрөг техник тоног төхөөрөмжийн шинжилгээ хийх одоо шаардлагатай байна гэдээ авч ирсэн. А уг нь бол одоо тухайн үед ойлгож байхдаа одоо Хурлаатар дараа төрөд сангийн сайд байсан. Бид нарт нэг удаагийн юм дэмжлэг үзүүлчихвэл бид нар дижитал чиглэлд технологи руу шинжлэх гээд одоо шилжих гээд байна. Нэг удаагийн юм дэмжлэг хэрэгтэй байна гэсэн. Гэсэн сүулдэ энэ бол ерөөсөө жил болгон улсын төсвөөс авах хөстө дэмжлэг гээд ойлгоцсон. Яагаад өгөхгүй юм 9 тэрбум маа өгөхтэй штэ. Одоо яагаад өгөхгүй байна гэд. Тэгээ энэ оронтойгоо жоохон цөөлье, үр ашгаа жоохон сайжруулъя гэж одоо ялангуяа бодохгүй байгаа юм уу? 760 хүн гэдэг чинь манай зарим яам тамын газар 70 хүнтэй ажиллаж штэ. 70 хүнтэй. Танах одоо тэрүүгээр тооцох юм бол Монгол улсын 10 яамны одоо бүтцтэй бараг адилхан хэмжээтэйгээр ажиллаж байна. Нэгдүгээрт. За хоёрдугаарт энэ олон нийтэд тайлбарлах үүргээ ер нь хэр сайн биелүүлж байгаа. Шилэн дансны тайлбарлал чинь дутуу байна гэдэг дүн гарсан. За дээрэс нь энэ хураамж иргэд болгон төлж байгаа. За хураамжийн орлого чинь муу байгаа гэж одоо та бүхэн бас хэлж байна. Гэтэ сошиалар л миний мэдхээр үндэсний радио телевизэд хураамжаа төлмөөргүй байна. Энэ үзэх юм бүр нь бага байна гэж иргэд шүмжилж байгааг та бүхэн бас сонссон баха. За энэ цагийн хүр 7 өдрийн тайм энтер гэдэг нэг цөөхөн эд нэвтрүүлгээс бусад энэ төрөл жанрын нэвтрүүлгүүд бол ер нь тааруу, доогуур байр эзэлдэг гэж ер нь гарсан байна. Энэ аудитын юм дээрээс ялангуяа энэ хүүхэд залуус зориулсан шинжлэх ухааны танин мэдхүйн нэвтрүүлэг бий болохдоор бас таарах юм байна гэж харж байна. Хурамжийг нь бүх нийтэд савдагч бүх нийтэд зориулсан нэвтрүүлэг түүний чанар үзэгчдийг татах цаашид ер нь ямар арга хэмжээ авах юм бэ? За одоо энэ тэгээд төсөв эдийн засгийн хүнд байхад 5-5 сууг нээх хэрэг байгаа юм уу? Байсан юм уу? 5-5 сууг. Өмнөхүүдээ их сайн ажиллаулж ингээд нэмээд яваад байгаа юм уу? За жишээлбэл миний зүгээр харж байгаагаар спортын сууг гэдэг бол спортын бараа бүтээгдэхүүн зар шуршлаганаас маш их мөнгө олдог болохоор спортын сургууд ажилладаг. SBS спорт гэдээ явж хад улсын төсвийн мөнгөөр олимпикт одоо сурчлах эрхэн дээр авах шаардлага байгаа юм уу? Бидний хувьд SBS-ээр үзнэ үү, NTV-гээр үзнэ үү, UBS-ээр үзнэ үү хамаа ахгүй байхгүй яг үнэхээр иргэдэд. Тэр чинь бараг сая доллараар бараг тухайн үед эрхийг авч исэн шиг санагдчих. За одоо энэ радиод нэг 125 хүн ажилладаг гэж байна. Гэтэл сонсогчдын нэг 40 орчим хувь нь ер нь бол Монголын радиог нэг сард 1-2 удаа л сонсдог гэсэн ийм тоон үзүүлэлт байх шиг байна. Тэр одоо энүүнийхээ эхлээд өөрсдийнхөө суур нэг одоо 1-2 суугийнхаа чанар хүртээмжийг сайжруулад техник тоног төхөөрөмжийг сайжруулчаад дараагийн 5 суугийг нээх ёстой байсан юм шүү. Энэ 5 сууг телевизийн 5 сууг нээсэн гээд яг 5 сууг нээхдээ радиогийн оронтойг багасгаад телевиз рүү шилжүүлэх зарчмаар оронтойныхаа асуудлыг шийдсэн юм лээ манай удирдлагууд. За тэгээд яг бид нар зүйлдэн MMCG Максима гээд компаниудаар рейтингийн судалгаа хийлгэсэн. Итгэлцлийн судалгаа бас бид нар дөнгөсөө хийлгээд дуусчихсан. Үндэсний олон нийтээр телевизэд энэ олон нийт хэр зэрэг итгэдэг юм бэ? Юуг нь үздэг юм бэ гэдэг юм судалгаа хийлгэсэн. Дотооддоо бас байгууллагын соёл сэтгэл ханамжийн судалгаа гэж та бас хийлгэсэн байж байгаа. За тэгээд үнэхээр одоо юу гэдгийг эдийн засаг сайн байх үед одоо төсвийн дэмжлэг ахиух авч явах үедээ бол телевизэн 5 суугийг нээсэн юм байна лээ. За одоо бол гэр бүлийн суугийн үзэлт MNB World спорт гэх юм бол 1-2 дугаар суугтайгаа бол харьцуулахад бол харьцангуй гар бол тийм баг үзэлттэй байж байгаа. За энэ дөр бол бид нар бол бас менежмент хийнэ гэж бодож байна. За олимп дамжуулах тухай асуудал байгаа. Телевизэд олбо олимпик авдаг.
гэдэг эргээд Дэнцүү гэдэг байгууллагаас олуулсаас аваад эргээд телевиз үүдтэйгээ нийлж ингээд дамжуулдаг. Сая өнгөрсөн Олимпиар гэхэд бид нэр төсөв мөнгөний хачигдлаас дамжууллааг тэр үүрээ бид нар маш их шүүмжил хүлээсэн. За харин Паралимпик бид нар дамжуулсан. Ямар нэгэн одоо өөрсдөө нөөц болцоог ашиглаж аваад Паралимпик дамжуулж чадсан. За радио үнэхээр одоо юг дараадаг шинжлэх ухааны асуудал бол ярьж байгаа. Радиогийн сонсолт ягаад гэвэл одоо энэ барилга хот байгуулалтын яамныхан төчсөндө бид нар бол санал тавьж байгаа. Комисс радиогийн шугам байх ёстой гэдэг юм шаардлага байдаг боловч хүлээж авахтаа радиогийн шугамтай хүлээж авдаггүй. Дэд үтэц нь юу гэж илээс жил байхгүй болсороод радиогийн өргөн нэвтрүүлгийн юм үйлчлэгээ бол ингээд FM радионуудтай бол цохигдсороод малгуулсан. Яг Улаанбаатар хотод бол яг үүндээ P3 гэх манай 3-р сувгаас 1-р сувгийн сонсголт бол маш муу байгаа. Орон нутагт 105 орны тав гэдэг долгионоор аймаг орон нутагт радио хаантай бид долгионыг цацж сонсогчдод хүргэж байна. Дэд үтцийн асуудал энэ радио телевизийн сүлжээний улсын үлдэрийн газрын төсөв шийдэж өгчих юм бол энэ бол шийдэгдэх тухайн асуудал гэж бодож байна. Одоогийн бодлоор 720 хүн яг цалин авч ажиллаж байна. Энэ дотор хураамжийн тасгийнхан гээд аймаг орон нутаг болгонд байдаг хураамж одоо төвлөрүүлдэг хүмүүсээс хариалагддаг. За тэгээ бид нар яаж яаг нэгвэл яг стандартаараа хэрвээ телевизийн стандартаар гэж ярих юм бол 720 болгонд ягш нь хаанч хүрэхгүй юм уу гэн BBC-тэй харьцуулбал. Телевиз өөрөө нийлмэл урлаг учраас маш олон хүмүүс нийлж маш олон төрлийн одоо мэрэгжлийн хүмүүс нийлж идэх бүтээдэг. Гэхдээ яахаа бид нар бол одоо бол хүний нөөцөө багасгах цалин нэмэгдүүлэх гэдэг энэ стратегтээ бол явж байна. Тэтгэвртэй гарсан хийгээд одоо өөрийн хүсэл дээр ажиллаж өлөөссөн хүмүүсийг бол нөөц бололцоо ашиглаад ингээд хүний нөөцөө бол багасгаад явж байгаа. Тэгээ ер нь бол зүгээр нэг 700 хүн тэнд хэрэггүй хүмүүс байдаг юм шиг л байнга шүүмжлээд өгдөө. Яг гоо бид нар ингээд сар тахалтай үед нийгмийн эдийн засгийн хүнд хэцүү үед Монголын үндэсний олон нийтийн радио телевиз л одоо хүмүүсийг соён гээгээр үлэг үндсэн үүргээ ингээд хэрэгжүүлээ явж байгаа. Цор ганц хүүхдийн редакстай телевиз манай Монголын үндэсний олон нийтийн телевиз л байгаа. Өөр бус телевизүүд хүүхдийн редакстай телевиз тогтмол хүүхдийн контент үйлдвэрлэдэг сувг бол байхгүй. Тэгэхээр бид нар өөрийнхөө байж байгаа нөөц болцоондоо тааруулаад явж байгаа. Улсын төсвийн дэмжлэгийг байхгүй болгоно гэдэг нь өөрөөр хэлэх юм бол энэ үндэсний хэлгүй байдалтай холбоотой асуудал учраас тийм зүйл ярих нь бол би зарчимд эзэхгүй байх гэж бодож байна. Зөвхөн тогтмол байхын үгүй гэдэг асуудал яригдана. Дээр нь 2001 онд доллараар жишээлээд 1100 төгрөг гэсэн энийг өдөр туурахаар 34 төгрөгөөр өрхөх хэрэгцээг мэдээлэл хэрэгцээг авч байгаа. Ийм улс орон хаач байхгүй 34 төгрөгөөр. Дээр нь манай хурамчийн орлогыг төлрүүлж байгаа захиргааны төвөөс сүлжээ компаниуд 17-23% татвар шимтгэл авдаг байхгүй. Бид нар хурамчийг төлрүүлж өгснөхөө одоо юу гэдэг нь төлбөрт гэсэн үг. Тэгэхээр энэ бол юу гэдэг нь хурамчийн орлогыг нэмэгдүүлэх одоо юу гэдэг нь болж өгвөл одоо ингээд телевизтэй холбоо гэдэг байгууллага Univision дийдэж гэдэг оператор байгууллагууд дээр мөнгө нэмж авч болж байгаад үндэсний олон нийтийн радио телевиз одоогор ингээд 10 байгууллага тэнд ингээд ажиллаж байна гэж үзэх юм бол энэ 1100 төгрөг бол ханаач хүрэхгүй гэж 34 төгрөгөөр өдөрт 60 минутын цагийн үр дээрэс нь 17 эфирийн цагийг цагаар одоо ингэж мэдээлэлээ хангаж яах гэж ойлгох хэрэгтэй. За 760 хүн одоо ханаач хүрэлцэхгүй гэдэг. Гэхдээ үнийг хэлэхэд одоо ийм байгаа штэ цагшлаа. Манай сургууль цэцэрлэгүүд хүртэл 50 хүүхэд нэг багш байгаа. Манай эрүүл мэндийн салбарч хүн хүрэлцэхгүй байгаа. Совилогч, эмч, асрагч нь бас хүрэлцэхгүй байгаа. Норм журам стандартын дагуу өнөөдөр бүх төсөөс ингээд цалинжуулаад иргэд олон нийтийн карманаас цалинжуулаад стандартт хүртэл цалинжуулж байгаа байгууллага бараг байхгүй байна. Цагдаач хүрэлцэхгүй байна. Одоо тэгээд ийм үед энэ хүнд үед төрөн тэр чигээрээ төрийн хэмнэлтийн бодлого баримтлал бараг хүүхдүүдийн хоолны мөнгнөөс хасах гээд багт чинь үгүй одоо тийм юм байхгүй одоо 20 тэрбум төгрөг нэмж өгвөл одоо радиогоо сайжруулна гэд. Одоо энэ цаг үед ийм асуудал ярьж ах цаг мөн үү нэгдүгürt. За хоёрдугаарт тэр би одоо тэр 760 хүн урлаг мурлаг инээ дэрэг нь бол би сайн мэдэхгүй байна. Гэхдээ би танд зүгээр хэлж байгаа нь салбарын бодлого гаргаж байгаа зарим яам 70 хүнтэй байгаа шүү. Дотоод аудиттэй аль байгаа үндэсний зөвлөлийн дэргэд хоёр оронтойгоор үйл ажиллагаа явуулж байгаа тогтмол аудит хийдэг хагас жилээр аудит гэж үндэсний зөвлөлд тогтмол танилцуулдаг. За мөн энэ дотоод аудитын тайланг хүнлэнгийн хяналтын аудитын тайлантай бас уялдуулан үйл ажиллагаанд бодлого шийдвэртээ тусгаж ажиллаж байгаа. За жил болгон авдаг дэмжлэг мэтэр ингээд ойлгохдаг гэдэг юм. Тэгэхээр энэ үндэсний олон нийтийн радио телевизийн энэ одоо төсвийг зохиохдоо жил болгон улсын төсөвт дэмжлэг авах ийм зохицуул дээр авдаг орлогын нэг их хөвсөр болгож авдаг. За энэ хэмжээ нь байнга тогтвортой ба шин өөрчлөлттэй байдаг асуудлыг сая төрийн байгуулалтын байнгын орноос ажилласан ажлын хэсэг танилцуулсан. За энэ дээр холбогдох хууль тогтоомжийн зохицуултыг боловсронгуй болох асуудал яригдж байгаа.
За хурамчийн орлого буурсан асуудал бол та хүмүүс мэдж байгаа энэ цар тахалтай холбоотойгоор иргэдийн одоо цахилгаан эрчим хүчний хэрэглээний зардлыг авахаа болсонтой холбоотойгоор манай хурамч хураагдаж төвлөрөхөө болцсон. Энтэй холбоотой бас ийм сартлууд ер нь гарсан. За дээрэс нь энэ хурамчийн орлогын хэмжээ бол гарцсангүй одоо их баг баг. Өөр 2001 оноос хойш ерөөсөө шинжилт хийгдээгүй. Тэгэхээр энэ хурамчийн орлогыг одоо бас бид зөв ойлгох, сурталчлах тал дээр нэлээд анхаарч байгаа. Үндэсний олон нийтийн радио телевиз бол иргэдэд хүрсэн олон нийтийн эрх хэшигт нийцсэн мэдээлэл контент одоо тарахаас гадна онцгой нөхцөл байдалд энэ төрийн мэдээлэл бодлогыг дамжуулдаг ийм гол сувг байдаг гэдэг утгаараа энэ хурамчийг бол одоо бас заашгүй авах ёстой. За би бол ер нь та бүхний асуултанд хариулахгүй гэв. Ер нь хуулийн зарчим нь энэ вэ? Төрийн аудитын газар энэ манад шалгалт хийх нь хуульдээ нийцсэн юм уу, нийцэг юм гэдэг агуулгаар нь хэлсэн шүү дүүнээс биш. Хариулахгүй гэдэг үгсгсэн юм зүйл бол байхгүй. За төр манай энэ байгууллагын өмчийн хэлбэрийг бол өөрчлөх тухай асуудал байхгүй. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуультай хамааруулж авч үзэх ямар ч хууль зүйн үндэслэл боломж бол байхгүй. Ингиж бол болохгүй юмаа гэдэг бас хэлий аудиторхны үгэнд хидгээд давтагдлаа. За шилэн дансны хуулийн үйлчлэл бол манад хамаарахгүй. Гэхдээ манах дотооддоо энийг нээлттэй бай, шилэн байлгыгээд яг энэ шилэн дансны тухай хуулийн зохицуултын хүрээнд мэдээлэл нээлттэй шилэн байдлаар явуулж байгаа. Тэр тусмаа улсын хурлын төсвийн байнгын хороо бол улсын төсөөс өгч байгаа нэг тэргэм төрөг тутмынхаа араас хөөцөлдөг хэвээр. Бид нар хувийн сургуульд өгж байгаа тэр үтэл хувьсах зардлынхаа араас хүртэл аудит хийж ордог. Тэгэхээр бүхэл бүтэн 24 тэрэм төрөг улсын төсвөөс 3 жилийн хугацаанд өгцөн бол энүүнийхээ араас бид нар хөөцөлдөөсөр арга байхгүй. Иргэд олон нийт бид нар энүүнийг шаардж байгаа. За дээрэс нь нэмээд энэ хүнд цаг үед хувийн хэвшил хүртэл химэлтийн горимд ороод, төр хүртэл химэлтийн горимд ороод, эсрэг сургууль хүртэл бараг химэлтийн горимд ороод байгаа. Энэ цаг үед химэлтийн горимыг бас таа бүхэн хэрэгжүүлээч гэхээр ингээд хийх ажилгүй 760 үнэт юм суугаад байгаа гэж та бодоод байгаа юм биш үсттэй гэж одоо ингэж хариулна гэдэг бол арай л биш байна. Тэгээ бид нар бол ойлгож байна. Үнийг хэлэхэд одоо энэ үндэсний аюулгүй байдал гэдэг. Гэхдээ бас таа бүхэн ингэж бодоорой. Өнөөдөр иргэд мөнгөө төлөөгээд таа бүхнээс соён гэгэрлийн зүг зүйтэй сайхан мэдэн мэдээллийг аваад ингээд явж байгаа бол хамаагүй. Нөгөө BBC шиг одоо Японы NHK шиг тий. Одоо ингээд явж байгаа бол бас болж гин оо. Гэтэл үнийг хэлэхэд бүтэн сайны орой нэг хөгжөөнд нэвтрүүлэг гэдэг ингээд яг эд хүмүүсийн телевизэр үздэг цагаар халбан дээр аманда халбаг зугаа халбан дээр ширээн тенсийн бөмбөг тогтворжуулах тийм одоо цингэнт хөгжөөнд нэвтрүүлэг хүртэл бидний татвар төлөгчдийн мөнгөөр эфирийн цагийг тэгж үрээд сууж идэг шүү. Энэ бүгд дээр л хүмүүс одоо сошиалар надруулч маш олон хүмүүс ялангуяа ийм асуудлуудаар биччихсэн байхгүй юу? Энэ бидний татвар төлөгчдийн мөнгө шүү дээ. Тэгэхээр энүүний үр дүнд ингээд та нар энэ бидний мөнгөний араас хөөцөлдөөрөө гэж. Аудит өнөөдөр бол би харин энэ оруулж ирсэн хоёр ч аудитын тайлан хэлцлээ. Аудитын одоо дүгнэлтээг бол сайн гарчээ. Харин улсын хурал өөрснөө ингээд нэг сонсоод өнгөрөх биш. Энүүний араас бид нар одоо ажил хэрэг болохын тулд хөөцөлтнөө. За тэгвэл үннийг хэлэхэд үнсийн төлөөч одоо сүүлийн бараг 3-4 жил тасралтгүй чагслаа. Одоо манай ордны гадаад чагслаа. Багш нартай нийлэл чагсаад идэг. Тэгээ эмч нартай нийлэл одоо эмч нар нь бараг чагсаж чадахгүй эрүүл мэндийн хаа манаа зөксэй гэдэг ингээд зөксөд татчихна. Одоо манай үндэсний телевизийн хаан болохоор чагсаад яасан гэсэн чи яг үнийг хэлэхэд одоо чанараа сайжруулъя. Ингээд тэгээ ихе орон дэрс дарга удирдлагын хооронд л бахан хин дарга нь болох гээд байгаа хин хороонд орох гээд байгаа ч юм уу ерөөс тийм л асуудал ярьсаар байгаа л үнийг хэлэхэд өнөөдөр болж байгаа. Тэгээ бид нар үннийг одоо энэ бүгдээс төсвийн дэмжлэг байж болно. Танаа хуулийн дугаасаа байгаа. А гэхдээ дандаа нэг удаагийн техник тоног төхөөрөмжийн шинжилгээр нилийн ихээр олгосныг өргөжлүүлэн бид нар авах хэрэгтэй гэдэг тухайн үед бүр сошиалар хүртэл бидрийг балжсан. Тэгээ тийм биш байгаасаа. 23 онд бид нэг ийм ажил хийх гэж байгаа, ийм бас тэгтээ тодорхой хэмжээний химэлт хийнэ гэдээ 23 оны төсөвдөр бид нар ороод ирвэл дэмжих зүйл байлгүй яах вэ? А тэрнээс үүш энэ цаг үед одоо тийм юм байхгүй. Манайх одоо хүн хүчвэл хөрөлцөхгүй байгаа. Одоо нэмж 20 тэрүүмийг өгөө, өнгөрсөн 3 жилд 24 тэрүүм өгсөн. Одоо ахаа эрэх жил 20 тэрүүмийг өгөө гэж ингэж ярих юм бол үнийг хэлгээд энэ төсөвийг бид нар олон нийтэд хамгаалахад хэцүү л болно.
Энэ чи бидний мөнгө шүү дээ. Усын урлагийн гүшүүн болгонтой Хүрлбаатар гэдэг хүмүүсийн карманаас гарч байгаа мөнгө биш. Бидний татвар төлөгчдийн 5 төгрөгийг л энд аминда жоохон харамлаа суугаад нэг хүртээ чимсэн, үргэж чимсэн гэж бодлоо.